За би өнөөдөр энэ газарчин дээд сургууль дээр ирж эрхэм хүндэт багш профессоруудтай нь бол саналуудлаа солилцох юм жишээ тохиолдлоо. Би газарчин дээд сургуулийг бол Монголын хувийн хвшлийн ууган сургуулиудын нэг. Монголын өнөөгийн нийгмийн хөгжид бол үнэтэй хувь нэмрийг анх санаачлагчийн нэг. Нэн ялангуяа Монгол орн нээлттэй дэлхийн ертөнцид олон улс, олон үндэстэнтэй бол энгийн боловсрал, аялал жуулчлал, өөрийнхөө амьдралын хамгийн нандин сайхан нүүдлийн соёл иргэшдийг дэлхийд дахин сурталчилан таниулах. За түүгээрч барахгүй Монголын эд баялаг, эдээсгээ хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулж байгаа, санаачилж байгаа ийм боловсролын их том, чухал үүдийг нээсэн одоо сургууль би ингэж боддог юм аа. Энэ сургуулийн эрдэмтэн багш нар бол Монгол орныхон хөгжид бол их үнэтэй хувь нэмэр оруулж байгаа. Үүнийг ганцхан жишээгээр хэлж болно. Монголд бол дотоодын аялал жуулчлал бол нөгөө хэд хөгжиж эхлэегүй байсан. Сүүлийн үед эрчимтэй хөгжиж байгаа. Ах トゥ хамаатан садан үр хөвгттэйгээ хүмүүс бол байгалийн сайханд аялал жуулчлалд үр хөвгтүүдэд ертөнцийн амьдрал тань мэдүүлэхэд эх орныхоо сайхныг бахарх үзлийг бий болгох гэдэг их анхаардаг болсон. Энэ бол магадгүй газарчин сургуулийн эрхэм дээд зорилго бүх ард түмэнд тэдний соён гэгэрүүлэх үйлдэл нөлөөлж байгаагийн нэг тод жишээ болов гэж би боддог юм. Нөгөө талаар энэ сургуулийг үүсгэн санаачлагчийн нэг нь манай ардын багш доктор профессор Шагдургай байсан. Шагдургай бол Монголын газар зүйн шинжлэх ухаанд бол гайхамшигтай их олон шин улам мөрийг үлдээсэн ийм эрдэмтэн байсан. Түүний тодорхой жишээ гэвэл Монголын төв цэгийг тогтоосон явдал. Энэ нь бол үнэндээ Монголын тусгаар тогтнолын нэг том баталгаа гэж үнэлж болохоор байгаа юм. Манай Шагдар багш бол боловсролын хөгжлийн 3 бот том бүтээл төрүүлсэн. Өнөөдөр түүнийг бол боловсрол судлалын бол байнга ширээний болгон хэрэглэж байгаа. Энэ бол Шагдар багшийн бүтээсэн их олон бүтээлийн одоо тодорхой ганц хоёр жишээ баримтгаж хэлж болно. Энэ алдартай багшийн үйл хэргийг өргөжлүүлж байгаа өнөөдрийн газарчин дээд сургуулийн эрдэмтэн багш нар түүний олон мянган төгсөгчд, оюутнуудад Монгол эх орноо цэцгэлүүлэн хөгжүүлэх, аялал жуулчлалыг хөгжүүлэх энэ их үйлсэд нь бол их сайн сайхныг, их амжилтыг хүсье өрөөё.